Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Иргэний ёс зүйн боловсрол хичээлээ эхлүүлье. Хүүхдүүдээ үг шидтэй болов уу? Хилээр үлдэх үйлийг ойлгож ухаарах хичээлээ эхлүүлье. За. Хүн бүхэн бүгдээрийн хоорондоо үг хилээр, өгүүлбэрээр харилцдаг, ойлголцдог. Тэгвэл намайг баярлуулдаг үг намайг уурлуулж гомдоодаг үг гэж байдаг. Хүүхдүүдээ дэвтрээ нээгээд намайг баярлуулсан үг, намайг уурлуулсан үг гэж хоёр баг нь болгон бичээрэй. Тэгээд намайг баярлуулсан үг гэдгийн доор чамайг ямар үгнүүд баярлуулдаг вэ? Чи ямар үг сонсохороо баярлагийгээ доош нь жагсаагаад бичнэ. Мөн чамайг ямар үг уурлуулдаг вэ? Чи ямар үг сонсохороо уурладаг вэ? Доошоо жагсаагаад бичээрэй. Магадгүй та нар намайг баярлуулсан үг гэдгийн доор сайн байна гэж бичсэн байх. Мөн хүүхдүүд чи мундаг гэж хэлэхэд их баярлагдаг. Мөн хөөхөн шүү гэж хэлэхэд хүүхдүүд та бүхэн баярлагдаг байх. Тэгвэл чи муу байна. Тэнэг бүдүүн гэсэн үгийг сонсохоор ихэнх хүүхдүүд уурладаг байхаа. Та бүгдийн бичсэн, багшийнхын бичсэнтэй таарч байгаа эсхийг шалгаарай. Одоо тэгвэл бүгдээрээ үг шидтэй болов уу? Түүнтэй холбоотой ихийг уншия. Сурах бичгийнхээ 26 дахь хуудсыг нэгэрээ. Магадгүй зарим хүүхдүүд нь сурах хичээггүй байж магадгүй учраас багш нь дэлгэцэн дээр эхийг харуулсан байгаа. Бүгдээрээ дэлгэц рүүгээ анхаарлаа хандуулаад уншицгаая. Найз маань үеийн нөхдөөс өндөр юм. Хүүхдүүд түүнийг тэмээ гэж хочилдог. Яагаад түүнийг тэмээ гэж хочилдог юм бол? Бодоорой. Найз маань үүнд үнэхээр дургүй тул ангийнхандаа гомдно. Ямар үг хэлсэн болохоор гомдоод байгаа вэ? Хамт телевизэр үзэж байгаа гэр бүлийнхэнтэйгээ санал бодлоо солилцоорой. Тэгээд арын ширээн дээр толгойгоо гудаалган уруу царайлаад сууж байв. Би очоод гэж хэлтэл түүний нүүрэнд инээмсэглэл тодров. Тэгвэл энэ хүүхэд юу гэж хэлсэн бол? Магадгүй өндөр хүн гоё шүү дээ. Эсвэл найз нь чам шиг өндөр болохыг хүсдэг гэж хэлсэн байж магадгүй. Эсвэл миний найз чамааг өндөр болохоор нь л ингэж нэрлээд байгаа юм шүү дээ гэж анхаарсан байж магадгүй тийм үү хүүхдүүдээ. За тэгвэл их рүүгээ анхаарлаа хандуулъя. Ихэд гарсан хүү маань яагаад гомдсон бэ? Бас яагаад инээмсэглсэн бэ? Мэдээж маш зөв. Найзууд нь түүнийг тэмээ гэж хочсон болохоор энэ үгийг сонсоод гомдож тунсан байна. Харин чам шиг өндөр болохыг хүсдэг гэж хэлсэн учраас өөрийгөө бас өндөр байх нь зөв юм байна гэж баярлаж инээмсэглсэн байх. Эндээс тэгвэл бид нар үг шидтэй болов уу гэдгийг бодцгоё. Тэгэхээр яах нь? Мэдээж үг бол хүнийг гомдоож болдог
баярлуулж болдог учраас үг бол шидтэй гэдгийг ойлгосон мэт хүмүүд ээ. За, дараагийн даалгавраа оръё. Сурах бичгийн 27-р хуудсан дээр байгаа дараах дасгалыг ажилцгаая. Хилээр үйлдэж байгаа сайн үйл, хилээр үйлдэж байгаа муу үйлийг ялгацгаая. Тэхийн тулд хүнийг баярлуулдаг, хүнийг аз жаргалтай болгодог үг хэлснээр хилээр үйлдэх сайн үйлийг үйлдэж байна гэж ярьдаг. Хүнийг уурлуулдаг, гомдоодог үг хэлснээр хилээр үйлдэх муу үйлийг үйлдэж байна гэж манай монголчууд ярьдаг юм байна. Одоо бүгдээрээ дээрх үгүүдийг англицгаая. За, та бүхэн телевизрээ үзэж байгаа эцэг их гэр бүлийнхэнтэй хамтдаа энэ даалгавраа гүйцэтгээрэй. Одоо дэлгэцэнд яаж хэрхэн ангилсныг харцгаая. Ямагт үннийг өгүүлэх гэдэг бол хилээр үйлдэх сайн үйл юм байна. Ээлдэг зөөлөн үг хэлэх. Эвийг эрхэмлэж айдуу зөөлөн үг өгүүлэх. Хэрэгтэй тустай үг хэлэх. Эдгээр үйлдэлүүд бүгд хилээр үйлдэж байгаа сайн үйлүүд юм байна. За, тэгвэл дараагийнх нь худал хэлэх, ширүүн үг хэлэх, бусдыг эвдрэлцүүлж буруугаар ойлгоход хүргэх үг хэлэх, бусдад хэрэггүй зүйл ярьж цагаа өрөх гэдэг бол хилээр үйлдэж байгаа муу үйл буюу монголчууд нүгэл гэж хэлдэг байх нэ. За, хилээр үйлдэх сайн муу үйлүүд маань ямар ач тустай юм болоо, мөн ямар хор уршигтай вэ гэдэг талаар одоо дараах дасгалыг ажилцгаая. Үгээр хүнийг баярлуулж, хүч тэнхээ өгч, амжилтанд хүргэж, аз жаргалтай болгож байна болно. Энэ бол хилээр үйлдэж байгаа сайн үйлийн ач тус юм байна. Харин гомдоож, уурлуулж, хүсэл зоригийг нь мохоож болдог үгийг хэлэх нь хилээр үйлдэж байгаа муу үйл буюу хор уршиг юм байна шүү. Тэгэхээр хүүхдүүд та бүхэн хилээр үйлдэх муу үйл буюу муу үгийг ер нь ол хэлж болохгүй. Энэ муу үгүүдийг хэрэглэснээр магадгүй чи найзгүй болно, найзыгаа гомдооно, найз чинь дахин чамтай найзлахаа болно. Аав ээж, ахトゥ хамаатан садангууд чинь ч гэсэн чамд гомдох юм байна. Тийм болохоор хилээр үйлдэх муу үйлийг хизээч бүү хэлж ягараа, өөрөө өөрийгөө тэвчин дандаа сайн үг хэллэг хэлж ягараа. Иймээс үг бол хүнийг баярлуулдаг, аз жаргалтай болгодог, мөн гомдоодог, ойлуулдаг учраас үг бол маш их шидтэй байх нэ. За, дараагийн даалгавраа хийцгээе. Ямар үгс хүнийг баярлуулж сэтгэлийг баясгадаг вэ? Эсвэргээрээ ямар үгс хүнийг уурлуулж, гомдоож сэтгэлийг нь хямруулдаг вэ? Бүгдээрээ энэ доор байгаа үгүүдийг яалгаж бодцгаая. Уншаад өөрийн дуртай өнгөөрөө хүнийг баярлуулдаг үгүүг бодараа. Мөн өөрийн дуртай өөр нэг өнгөөр хүнийг гомдоодог үгнүүдийг бодараа. За, хүүхдүүдээ бодоод туссан бол багшихаа бодсонтай тулгаж шалгаарай. Шар өнгөөр бодснууд бол сайн үгнүүд, хүнийг баярлуулдаг үгнүүд. Будагдаагүй үлдсэн үгнүүд бол хүнийг уурлуулж гомдоодог үгүүд байх нэ.
Одоо бүгдээрээ сурах хичээгээр байхгүй нэгэн дасгалыг хамтдаа хийцгээе. Зургуудыг сайн ажиглаарай. Эхний зураг бусдын хөлн дээр санамсаргүй гიშгсэн байна, тийм ээ? Дараагийн зургийг хараарай. Бас доорайгаа тайлбарыг нь уншаарай. Тортой хүнсээ унагсан имээ байна. Гурав дахь зураг найз чинь чамд тусалж байгаа зураг байна. Сүүлийн зураг бол хүүхдүүд, найзууд дээс тоглож байгаа зураг байна. Эдгээр үйл явдлын үед та нар юу гэж хэлэх вэ? Юу гэж хэлж болохыг арын зурагнаас олоод холбож зурыг. Та нар харин дэлгэцийн хажуу зогсоод гэр бүлийнхэндээ эхний зургийн үед ямар үг хэлэх вэ гэдгийг ээж аавдаа гэр бүлийнхэндээ заагаад өгөөрэй. Бусдын хөл дээр санамсаргүй гიშгсэн үед юу гэж хэлэх бол санаандгүй буруу зүйл хийсэн үед хүнээс уучлал гуйх ёстой. Уучлаарай гэж хэлсэн байна, тийм үү? За, дараагийн зургаа хараарай. Тортой хүнсээ унгаасан имээд юу гэж хэлэх вэ? Би туслая гэж хэлэх нэ. За, найз чинь чам тусалсан үед юу гэж хэлэх вэ? Баярлаа гэж хэлнэ. Хин нэгэн чамд тус хүргэсэн үед мэдээж баярснаа илэрхийлж байх хэрэгтэй шүү хүүхдүүдээ. Сүүлийн зураг буюу найзууд хүүхдүүд дээс тоглож байх үед юу гэж хэлэх вэ? Чи чаднаа гэж хэлэх нь вэ? Ингээд бүгдээрээ өнөөдрийн хичээлээр бусдыг хүмүүсийг баярлуулах, аж аргалтай болгох, сайн үг хэлэх нь сайн үйл буюу буян юм байна. Харин бусдыг уурлуулж, гомдоож, хямраах үг хэлэх юм бол хилээр үйлдэж байгаа муу үйл буюу нүгэл гэж монголчууд ярьдаг байхна. Иймээс та бүхэн үүнээс хойш дандаа эерэг сайн үг хэлж, бусдыг баярлуулж, аж аргалтай болгож байгаараа. Муу үг хэлхийг, муу үйл хийхийг төвчж байгаарэ. Анхаарлаа хандуулсан хүүхдүүд та бүхэндээ баярлалаа, баяртай.